За сайн байцгаана уу ирчүүдийн хүү ярьсан байдгийн подкаст эхэлж байна. За Австри улсаас манай төвшөө маань холбогдсон байна. За Америкийн очроо гэж одоо олон алдарсан очроо маань эх орондоо ирчихсэн. Одоо гэрийнхаа одоо нэгэн газраас эхэлж байна. За тэгээ төвшөө миний би одоо бас ингээд эхэлхийд бэлэн болоод байна. За бүгдд нь одоо энд нөө Монголд орой олж байгаа учраас орой минь төргийа гэж тэгээд сүзэгчтэй хүндлээ энэ болтол хүлээж одоо тий подкаст хийх хүртэл хүлээсэн та хоёртой баярлалаа гэж хэлмээр байна. За зүгээрээ гэж хэлээ да. За. За өмнөх подкаст бол их ширүүхэн болсон байдгийн тий. Тэгээ тэн дээр бол ер нь тэгээ подкастуудын коммент ингээл хараадахад бол манай төвшөөгийн маань ихэл сайхан ухаантай цэлмигийг болоод хүмүүс бол их гайхаж шагссан байдгийг. Тэгээд очроо бид хоёроос илүү хамгийн фэнт нь бол төвшөө гэж одоо харсан. Тэгээд очроо энэ тал дээр юу гэж бодож байна? Харин тийм л би бас коммент харсан шүү дээ. Тэгсэн чинь манай төвшөө л зөвхөн шүтсэн хүмүүс л байлаа. Тий. Хин уучка комментүүдийг уншаад юу ч жоох ундууцах юм уу? Яах юм ер нь? Тэгээ юм юм яриагүй шүү дээ. За. Окей. Ер нь энэ подкаст цацагдаад маргааш ясан цаа ааш нь ямар хөө ах юм? Ер нь ямар өгдөг юм бол? Мэдхгүй яа одоо. Чиний анзаардаг ширүүд гэдгийгэл яваад байна уу? Яа чи? Одоо энийг яхаар л харид одоо мэн тэгж анзаарч манзаараагүй шүү дээ. Яах нь уу? Аха. Би хийдгээс тэр коммент уншсан юм уу гэдэг. Өөр уучка хэр хартаа вэ? Айгүй хартахгүй. Тийм үү баг хөө. Тийм үү. Одоо ер нь харддаг нас дууссан уу? Вэ урд нь харддаг нас мас нь эхлээчгүй баг. Хардаж мартаж исэн юм миний санаад л байхгүй шүү дээ. Намайг хийгээ инглиш гэж нь хартаадсан юм. Тийм үү. Нэг бүр нэг сэтгэлд бүр ингээ хоногшдол хартсан түүхээ яриач гэвэл юу ярих вэ? Байхгүй шүү дөхшөө тийм юм. Өө тийм үү? Ямар сони? Тийм шүү дээ. Нэрээ байхгүй юм чинь. Тэгээ хардаж мардаад эрүүл урул хийгээдсэн юм байхгүй шүү дээ. Тийм үү. Очроогийн хувьд амбистай аа бодоод суудаг шүү дээ. Яг энэ асуултад дээр ирэндээ гэж бодоод суудаг. Манай хүн ч гэсэн хар явдал байхгүй. Аха. Би болохоор анхандаа жоох хартай байдсан гэсэн. Гэхдээ ер нь бол одоо л харт гарсан. Аха. Тэгэл нэг хар мар их байхгүй. Байхгүй. За. За тэгээд юу нэ эмгэгтэй усуд сонсдог юм чи та бүхэн бас энэ харын талаарх ойлголтуудаа сайхан өөрсдийнхөө өнцгөөс бичээрэй. Тэ. Тэгээд юу нэ хар юу нэ байх ёстой юм уу? Заавал хайртайгаа илэрхийлэх гэж би нэ харддах ч ёстой юм уу? Бас энэ тал дээрс өөрсдийнх үзэл бодлоо илэрхийлээрэй гэж хэлмээр байна. Сайн шүү. Өөрөөхөө юм ярихгүй юм уу? Тэгшээ. Сайн захирал нилээ хардсан байна да, тий. Гүү. Надад ерөөс тий байхгүй шүү тэр. Хардсан уу сайн хардсан уу? Яг гинти сэтгэлийг аваад ингээ. Гүү зүгээр. Чүтгүү нэг тиймэрхүү юм яриад нээрээ бас эвгүй юу гэж. Тэгээ гоё тий болоогүй болоо. Маа дөлгөн чи харгүй шүү дээ. Битэр чи бивэнд харддаггүй. Битэр чи бүр бивэнд амар итгэдэг учраас тэгээл орхитгий шүү дээ. Аа. Тий. Тийм байна да. Аа, тийм үү те. За, тойрор би сонь сайхан юу байна? Сайхан. Стол тайван сайхан байна да. Аха. Ажлаа хийгээл байж юм да. Аа. Австрийн монголчуудаар сонь сайхан юу болж идэх вэ? Монголчууд юу яах вэ? Ажиллаа хийцгэж байгаа. Сонь энэ Австри улсаар сонь гэвэл сая 2 дахь карантин ихэлсэн. Ааха. Нэг тийм сонирн байна. Тэгэд сая 2-нд байна уу, 3-нд байна уу? Террорист талтлаг боллоо. Ээ, базар байна. За. Тэг, нэг Бутан нөхөр 1-р дүүргийн гүйж нэлээ олон хүнийг шархтуулсан байна. За тэр л одоо дэлхийн нийтийн анхаарал бас өртсөн тийм сонио хачин мэдээл баг шиг байна. Австри, Македон хоёрын Македон гэдэг үл юм уу? Македон тий. Би Австри, Македон хоёр улсын иргэншилтэй 20 настай залуу нийлээдгүй хүний гэмтээж 5 хүнийг буудан хөнөөсөн байна. Яа, амар амар.
Акабута нэгдүгээр дүүргээр гүүгээд зандаа таарлцсан хүмүүсийг л буудаад яваад исэн юм уу та? Исламын тэр IS бүлэглэлийн гишүүн байх магадлалтай гэлүү гишүүн гэлүү нэг тийм юм дотоод хэргийн сайд нь хэлчихлээ. Оо тэгээд тэндээс нэр тэрийг босны дараа эндхийн дотоод хэргийн сайд нь ерөнхий сайд ерөнхийлөгч гурван тийм мэдэгдэл гаргаж илээ. Энэ юусоо нөгөө нэг шашин хоорондын ийм маргаан үүсгэсэн зоригтой. Тийм учраас та нар хэнийг ч гэсэн ямар ч шашинтай хүн байсан гэсэн үзе ядах хэрэггүй. Хэрвээ үзе ядах юм бол энэ хүмүүс нөгөө зоригтой хүрлээ гэсэн үгэ. Тэгэхээр бид нар нөгөө нэг улсад хаанаас хэн ирж амьдрсан нь хамаагүй. Энэ амьдарж байгаа улсынхаа л нөгөө сайн сайхны төлөө бүхнээ зориулах ч гэдэг юм уу те. Тийм байхыг уриалж гин. Тийм учраас та нар хэн нэгний шашнаар нь ч юм уу одоо гарал үүслээр нь ялгуурлан гадуурх гэж тэгж болохгүй шүү гэсэн мэдээлэл гуруулаа хийсэн байлаа. Зөв зөв. Тэгээ хоёр дахь карантины хувьд бол эхний карантина бодох юм бол аюу арай жоохон зөөлхөн карантин гэдэг юм уу юу гэдэг юм. Тэр нөө сургамжтай байх л та эдийн засаг авч үлдэх гэсэн нөө тогтвортой хэвээр нь авч үлдэх гэсэн бодлого байх шиг байна. Жишээ нь хамгийн эхний карантинаар бүх ресторануудыг бүгдээ хаажсэн бол одоо энэ карантинаар ресторанууд хоолоо хийж болно. Дотроо нөгөө зочин хүлээж авахгүй. Дандаа авч явахаар. Тийм, хүмүүс ресторан дээрээ ирээд үүдэнд нь зогсож байгаа хоолоо захиалчаад авч явахаар тэгж хийж байна. Аа, дэлгүүрүүд бүгд онгорхоо байна. Тэгээд 10 м квадратад нэг хүн байхаар хүмүүсээ оруулна гэсэн. Тиймэрхүү одоо шинэлэг гэдэг юм уу, юу гэдэг арай боловсронгуй болсон гэдэг юм уу? Аль аль талдаа нөгөө эдийн засгаа хэрэгтэй учраас нэг тийм л юм хийж үзэж ах шиг байна. Тий, тэгээд тэрнээс тэгсэн ч гэсэн тэгээ нэмэргүй л байна л да. Одоо өдөр өрх тусам л өчнөө мянгаараа л нэмэгдэж байна. Одоо өнөөдрийн байдлаар 24 цагийн дотор 6000 гаруй хүн баг юу таа байгаа юм уу? Өчн гарсан гэсэн мэдээлэл байх шиг байна да. Би түрүү харсан 6000 байлуу 8000 ч байлуу. Тийм, тэгээ ер нь халдвар авч байгаа хүмүүсийн том маш хурдтай л өсөж байгаа шүү байна. Зөв зөв. За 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 окей ойлголоо. За. Нэг юм хоёр л мэдээ байна. Очроогоос юм асуумаар байна. Очроо одоо Америкт бас амьдарч ирсний хувьд сая ерөнхийлөгчийн сонгуул болоод дууслаа шүү дээ. Чи тэгээд хувьдаа бас дотроо битүүхэндээ хэнийг дэмжиж байв? Одоо хуучин ерөнхийлөгч дахиад очиод Дональд Трампыг дэмжиж байв уу? Эсвэл Джон Байденыг дэмжиж байв уу? Та нэг үннээ өчөөч. Надаа тэгэхгүй ягаад чи зэрэг ямар ч бадлыг үлэмшээ санагдаад байгаа шүү дээ. За. Тэгээ өөрсдийнхөө улс орны өдөртөгчийг бас юу яаж тохиов явж чинь шүү дээ. Хаа байсан Америк улсын нэг ингээл нэг тэрэнд нь оролцоод нэг ачаал бүтэл өгөөл. Надад бол нэг аль аль нь ч мэдхгүй. Ер нь олол тэр Джон Байден чи ямар хүн, Трамп чи ямар хүн. Яг зүгээр Америкт яг амьдрдаг байхад хүн болгоно Трампыг л үзээ ядаа л тий. Трамп бол юм тийм цагаатчтай айгүй хатуу ханддаг юм тэрэг л. Яг зүгээр ингээд Трампын оронд ингээд тавиад үздэг чинь эсвэл яг Америк хүнийх нь оронд нь тавиад үзэхээр яг Трампын өөрийнх нь зөв юм шиг надад санагддаг байсан байхгүй юу? Маш олон цагаачуд Америкт очиж ажил хийдэг, ажил хийснээр нэрээ бүгдээрээ мөнгө олдог те. Тэгээ ерөнхийдөө би тэмээ хэлчихсэн шүү дээ. Америкийн иргэчүүдээ зөвхөн санхүү дээр байдаг юм байна гэх. Тэгэхээр тэгтээ юу шүү дээ? Америкч цагаач их орно шүү дээ. Үндсэн иргэн гэж байхгүй шүү дээ. Индианчууд нь тий. Тий, үндсэн иргэн гэж байхгүй. Тэгтээ яг иргэн гэдэг утга чинь өөрөө тухайн нийгэмдээ татвард хэлж байгаа тохиолдолд яг үндсэн иргэн гэж яддаг юм байна л та. Аа, миний яриад байгаа цагаачуд бол ерөөхдөө татвар төлдөг цагаач. Тэгэхээр одоо юу гэх юм хүмүүс ингээд татвар төлж байгаа тэр нийгэм тэр улс тийм ээ. Тэгээд тэр төлсөн татвараар нь зам барьдаг, цэцэрлэг барьдаг, одоо юу гэдэг ингээд зөндөө юм хийж байгаа шүү дээ. Аа, энэ нөгөө татвар төлдөг цагаач нар болохоор ерөөсөө тэрэнд хувь нэмрээ оруулдаггүй зөвхөн мөнгөний шуудаалал байж идэг ийм шиг санагдаад үзсэн баггүй надаа. Тэгэхээр ерөнхийдөө бол зүгээр яг хуу яг одоо цагаан арьстай хүний юунаас хараад үзэх юм бол Трампын зөв. Тэгээ маш зөв. Тэгээд одоо яг тэгээд бас нэг хөвгшсэн нэг 70-ийг гарцсан бас буруу зүйлс юм бас байдаг л баг. Тэгээд
байж байж байгаа л нэг твиттер дээр жигдэх юм бий жигсэн юм ин хүмүүс яриад шоолоод ингэлдэг байдаг гэсэн. Гэтэ надад яг үнийг хэлэхэд бол саний сонголт бол амарч ачаал бүгдлээ өгөөгүй хий юм гэсэн ч гэсэн ялгаа байхгүй. Тийм л байлаа. Зөв зөв. Манай монголчууд ч жухам тэр хоёр ерөнхийлөгчийн хин нь ерөнхийлөгч болох байл гээл тэгэл жухам Трампыг дэмжээл те. А одоо хятадын эсрэг хамгийн одоо хүчтэй дуугарч чадсан ерөнхийлөгч өдр гээл жухам л одоо Трампыг дэмжээдсэн. Тэгээ миний бодлоор тэгж одоо дэмжиж байгаа нөхдүүд бол одоо хятадын эсрэг дэмжиэд бидэнд ямарч ашиг байхгүй байхгүй те. Хятадын эсрэг Хятадын эсрэг тэр хоёр бодлого хатууруулах тусам хамгийн хохирох улсууд нь Хятадын хараат байгаа бид нар л хамгийн хохирно шүү дээ эдийн засгийн хувьд тийм биз дээ. Тэгээ тэрийгэ бодож чадахгүй Хятадыг л наманжэвэл болоо гэсэн бодолтой нэг тийм хэсэг бүлэг улсууд л надад нэг ажиглагдсан л да. Тэгээд хамгийн гол нь энэ хоёр хоёулаа гарснаар Монгол улсад ямар ашигтай вэ гэхээс илүүтэйгэр одоо энэ Америкийн бодлого манай Монгол хэр их итэхтэй өрнөх вэ гэдэг тал дээр л бодвол илүү их бидэнд үр өгөөчтэй өнцөг болох юм болов уу гэж би л хувьд таарсан л та. Тэгээ манай монголчууд ингээд хараадахад оролцохгүй юм гэж аалаа, тэ? Хушууд өрөхгүй юм гэж аалаа, бүхэл юм руу их орох юм, тэ? Тэгээ Монголын локейшн дээр байгаа болохоор нөгөө олонний жишгээ дагаад бас тэдний сонгуулийг бас ажиал харах юм л та. Харин тийм мэдээлэлээс очирч гадах юм. Тэ. Хажууд байгаа хүн чи яг ингээд тэр хоёрын сонгуул яаж нээж байгааг яриад хар чи чимээгүй байгаа дэлтэн шүү дээ. Тийм. Ямар ч хэлснэ гаднаас нөлөөлөх тэр хүчийг харж ирсэнээс өөрсдөө зүрх хичээмэр юм шиг санагдаад байна шүү дээ. Тийм. Тэгээд яд чил одоо замын дүржлээ, агарын бохирдлоо. За би яд чил өвлөө ихт ажил оогод байнагаа. Тийм. Өөрсдөө л алдааг хайгаалт хэл өөрсдөө л яа нөх гэсэн шүү дээ. Манай нийт ямар хятадас тусламж гоога шижиг би манай идэг хөгжүүлж байгаа шүү. Трамп хөгжүүлж, Путин хөгжүүлж байгаа шүү дээ, тийм. За нэг хурхан улс төрчихөд нэг юм ирэхгүй л байна. Тэгээ сүүлийн үе сонь сайхан мэдээллийг сонсоход юм байна. За өнөөдөр сэдвээ хинээс эхлэх үү? Очроогоос эхлэх үү? За төвшөөгөөс эхлэх үү? Олон фэнтэй юм чи одоо. Тийм шүү дээ. Чи амар их хүлээлгэснээр өөр их л одоо юм захиралтайгаа ер нь жоохон хил ам нэггүй. За. За би өнөөдөр нэг ийм сони юм ярих гэж утсан юм л та. За. За одоо яг энэ өнгөрч буй 7 хоног би нөгөө юу бичлээ л дээ. Нөгөө Big Big Family гэдэг контентоо бичлээ. Тэгээд өмнө нь олол Big Big Family гэ битүүрийн хийдэг контент бол яг хүүхдийн хүмүүслийн талаар одоо хайж явдаг юм контент байгаад байгаа. Аа тэгээд өмнө нь олол одоо юугаар хосын жороор яг хоёулаа нөгөө харааны бэрхшээлтэй хоёр хосоос бол ярьцлага авж исэн. Тэгэхэд бол бас ингээд амьдралыг бас ингээд өөрийгөө нүдтэй байгаад хардаг байгаад тий. Тэгээд тэр хоёр амьдралыг яаж харж байна? Хараагүй мөртлөө амьдралыг яаж харж байна? Амьдралынх нь үзэл бодол ямар байгааг хараад тархинд ингээд ёнк гэл нэг юм бууж исэн. А сая Big Big Family-гэр яг албан ёсны хиллэх нь бол хөгжлийн бэрхшээл гэж хэлдэг юм байлээ. Одоо яг Монгол улс мөрдөгдөж байгаа хуулийнхаа хиллэхээр бол а тэгтээ хөгжлийн бэрхшээл гэдэгт бол а хүмүүс бол дургу үйдэх юм билээ. А энд бол тусгай хэрэгцээт гэдэг имийг одоо үгийг оруулах хүсэлтэй гэдэг юм лээ. Гэтэ тусгай хэрэгцээт гэдэг үгийг оруулахаар бас хүмүүс бас дургу үйдэх юм лээ. Шууд нийгмээс тусгаарлчж байгаа юм билээ. Тэгээ хөгжлийн бэрхшээлтэй гэдэг нь ч айгүй зүг гээл ингээд хоёр талцаад яваад идэх юм билээ л дээ. За одоо яг хууль ёсондоо яг цагаан дээр хараар битцээ хөгжлийн бэрхшээлтэй гэдгээр нь явчих. Тэгээ хөгжлийн бэрхшээлтэй хоёр хос хүүхдэд яаж хүмүүжүүлж байгаа талаар очиж нэвтрүүлэг хийлээ. Тэгээ энэчнээс би нэг л ямиг олж харлаа. Тэгээ тэр хоёртой ингээд нэвтрүүлэг хийгээд бид хоёр бид нар чинь 3 цаг гарын гитэн ярилцаад ингээд сууж яхад амнаас нэг ч төр засагтай гомцсууг хэлсэнгүү. Аа одоо хизүү зовлонтой амьдарч байгаа байдлыгаа хин нэг улс төрлөө чигсэнгүү хорон дарга руугаа чигсэнгүү. Аа бид хоёр өөрсдөө л болвол бид хоёр гоё амьдарч чадна гэдэг үзэл бодолтой байна гэдгийг бол олж харлаа. Магдгүй би нэг архны хамааралтай гэр бүл дээр ч юм уу, магдгүй нэг олон хүүхэдтэй ч юм уу, нэг айлд очисон болвол тэнд магдгүй бидний 3 цагийн ярилцлага тэр чигтэл нөгөө төр засга муусан, нийгмийн халамж дутуу өгч дээ гэдэг талаар ярих хэсэм болоо та гэж би харсан л та. Тэгэд энэ улсууд ингээд
амьдралыг бас нэг арай өөрөөр хараад байна уу та гэсэн бодол надад төрсөн л дөө. Тэгээ Монголд амьдарч байгаа орчлогийн хувьд эхлээд энэ дээр бас хариулах болов уу гэж бодож байна. Чи яг одоо ингээ өнөөдөр замын төгжрэлтэй байгаа ч юм уу, эсвэл юм стресстэй байгаад хамгийн түрүү нь яг өөрөө өөрсдрүүгөө буруу өгч гэнэ үү? Эсвэл төр засаг руу буруу өгч гэнэ үү? Эсвэл бид нар амьдралаас хит их юм хүсээд байна уу? Би бол тэр хоёроос ингээ харахад бид нар өөрсдөө л яг амьдарч байгаа амьдралаас хит их юм хүсээд өөрсдийнхөө амьдралыг стресстэй болгоод юм болов уу гэж ажигласан шүү дээ. Тэр хүсээд байгаа юмдаа хүрэх гэж зүтгээл амар их амьдралаа стресстэй болгоод юм байна да гэж. Тийм л дээ. Одоо юу гэдгийг яг нэг амьдралын мөн чанар гэж нэг юм яриад байгаа шүү дээ. Бид нар яг яах гэж амьдраад байгаа тийм. Яг одоогийн ингээд нөхцөл байдал дээр харахад бид нар зөвхөн хэрэглээ мэдлээ амьдраад байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Зөвхөн ингээд юм хэрэглээ тийм. Машин бол хэрэглээ, байр бол хэрэглээ. Одоо бүх юм чи хэрэглээ байгаа даа шүү дээ. Тэгээд тэр хэрэглээнийхээ төлөө ингээд амьдраад байдаг. Тэрэндээ дарамтлагдаад, тэрэндээ стресстэй байдаг юм санагдаад байдаг байхгүй юу? Тэгээ тэр нөгөө уус төрлөө буруугүй хүл өөрсөнд л үгүй буруугүй хүл ерөөсөл хоёр талтай бас л лай лайланд нь 50-50% буруу хүмэр байхгүй юм. За. Хичнээн би өөрөө хичээгээд байвч дээрэс болохгүй байгаа юм. Болохгүй байгаа юм чи бас тийм ээ. Нөгөө талдаас буруу өгмөр бас байгаа байхгүй юм. Аа. Тэг юм гэлээ. Тэгвэл тэр сонгосон уусууч яг эцсийн дүндээ бидний л өөрийн сонголт шүү дээ тийм ээ. Бид өөрсдөө сонгочоод дараа нь хүртэх ёстой юм аа хүртэл байж байгаа болов уу гэж би л тэр хоёрын ярианаас ойлгосон шүү дээ. Тий, тий. Үс тий үнэлдэ. Үс тэр хүмүүс чинь өдөртж байгаа Монгол улсыг гоё болгоно, хүчтэй болгоно гэж гарч ирсэн хүмүүс шүү дээ, тийм ээ. Аа. Тий. Тийм байна та. Тэгэхээр бид нар бас хитрхийн их юм амьдралдаа хүсээд амьдралаа өөртөө стрессээ болгодог юм байл гэдэг юм яг амарсаа ойлгосон. Тэг ил яа н тэр бол ялцчих юм л дээ. Тий. Тэр бол ялцчих юм л дээ. Аа. За энэ тал дээр төвшөө та ямар бодол өвөрлж явах юм? За би бодож байна. Энэ би бол ингэж боддгийн шүү дээ. Энэ нэг юу юм шиг байгаа хүмүүсийн нэг одоо бидний хувьд ч юм уу нэг юу байж магадгүй нэг соёл иргэншлийн нэг шок маягийн юм байж магадгүй. Бид нар чи өөрснөө бол нүүрлчин соёл иргэншилтэй хүмүүс шүү дээ. Байшинд орж амьдраад одоо хамгийн анхны орон сууцуд 50 оны сүүлээр одоо тэр 45 мянгатууд яттууд барьсан ч үлээ нэг тийм байдаг шүү дээ. Тэгэл анх барьчаад ахт нь палантай жорлонд би засч чадахгүй гадаа гарч би засч гэсэн тохиолдлууд энэ төр гэсэн юмнууд бичигдсэн л байж идэг одоо яг үнэн утгааг нь мэдэхгүй а нэгдүгээр тэр байна одоо хоёрдугаар гэм бол энэ нэг үндэстний өөрийн зан чанарыг онцлог гэж байдаг болов уу гэж бодогдоод байдаг хөөхгүй за одоо жишээ Монгол хүний өөрийн гэсэн нэг юм одоо байгальтайгаа ойрхон байдгаас болоод ч тэр юм уу юу гэдгийг эсвэл ийм том газар нутаг дээр тархаж амьдрдаг болоод ч тэр юм уу бид нар нэг ямар нэгэн байдлаар нэг бурууг өөр хүнээс хайдаг нэг тийм хандлага бас байдаг гэж магадгүй. Аа тэгээд нөгөө нэг энэ бид нар үцээгүү мдээгүү соёл иргэншилд одоо хит туйн төрж ийн байшнд тэрийг бас ботгол эрэхтэй. Тэгэхээр нөгөө нэг бид нарт ямар нэгэн юу л байхгүй болов уу? Аа үд туусан туршлага байхгүй. Гэхдээ яг өнөө цаг үед 21-р зуунд гэх юм бол бид нар энийг нөгөө нэг заавал алдахгүйгээр суралцах боломжууд уулна байгаад идэг. Маш том мэдээллийн дунд, маш их мэдээллийн дунд байж гин. Бид нар Европоос жишээ авч болж гин, Америкаас жишээ авч болж гин. Энэ улсууд цаг үеийнхээ хугацаанд суурин соёл иргэншлэрээ амьдраад ямар ямар алдаанууд туулж ирсэн, тэрийг яаж шийдсэн. Тэгээд одоо эдгээр чи эцсийн эцэст өнөөдөр байгаль гэдэг хүнд ямар хэрэгтэй юм байна? Хүн байгальтай яаж амьдрах хэрэгтэй юм байна те? Заавал ийм юм одоо пластик ууд ч гэдэг юм уу наацхан шинээс ийм юмнуудыг хэрэглэхгүй байя гэдэг юм уу тийм урайлахтай. А гэтэл бид нар болохоор гараараа хоолоо барьж иддэгтэй ичид санаа зовоод байгаа хөөхгүй одоо шинэ соёлтой байх гад тийм ээ. Тэр чинь бас нэг улс улсын хоолны онцлог ба штэ. Жишээ нь би Австрийн ресторанд ажиллаж байхад энэ их хүмүүстэй цуг ажилладаг байсан. Тэд нар пицца авна. Тэгээ нэг юм томиг захиал авчдаг байхгүй дээ өдрийн цайндаа. Тэгээ пиццага
ингээд нэг нэгээр нь ингээд өрцөн байж байгаа, ингээд гараараа хуулж байгаа, ингээд барьад идээд идэх байхгүй. Эдгээр чинь нэг юм гамбир шиг юмтай хоол иддэг шүү дээ. Пирамид гамбираараа ингээд гараараа гамбираа барьж байгаа хоолоо ингээд хамж аваад гамбир нуудаа хийгээ. Тэгээ би тэр их харчаад, за яг ийм нөгөө хүний эн чин багасаа сурцсан нөгөө хоолны соёл ба шүү дээ. Бид нар эн чин бас соёл واخгүй юу? Тэгээд тэгсэн чинь тэнд сууж исэн нэг артар залуу байлаа, хаанх залуу байлаа. Нэг залуу шоолоодсон байхгүй. Чи одоо баг ийм зэрлэг юм шиг юу яалаа? Утах сэрэгэр идэдгүү мүү энэ төр гэж. Тэгээд би уурлаа тэр залууд хэлжсэн байхгүй. Хүн наадах юм те гараараа ч идэнүү, хөлөөрөө ч идэнүү, чамд бол хамаа байхгүй. Утах сэрэгэр идсэн хүн бол мундаг соёлтой гэсэн үг биш байхгүй яг үүндээ. Би тэр шиг одоо нэг ийм жоохон зөрчлүүд байгаад эндээрээс үүдээд л бас нэг юм үл ойлголцлууд гараад тэгээд нөгөө тэрэнд нь буруутаа олдохгүй. Тэгэл тэгэхэр л бас хүмүүс хэтэрхий нөгөө нэг буруу өөрөөсөө зайлуулж төр засаг руугаа чигтгэх юм уу тийм. Ямар нэгэн байдлаар тэрийг төр засаг ийм байна гэд нөгөө ярахад амархан, аа тийшээ хүрээд хин үхрихгүй юу гэдэг эцээ үр дүн болвол ярьж байгаа ихэнх хүний хувьд бол би хамаагүй байдаг байх гэж боддог байхгүй. Гэхдээ яг ингэж чигч байгаа юм нөгөө нэг хүн болгоны өөр өөрснийх нь ашиг сонирхлоос байна л да. Аа хоёрдугаар юм бол энэ чинь нөгөө нэг сургуулаас нь одоо очроо урдны юм дээр ярьжсэн шүү дээ, хүүхдийг хүн болгодог гэдэг. Энийг бүр цэцэрлэгээс нь ахуулаад бүгдэнд нь ингээд суулгаад өгцөө. Чи буруу юм ирэх юм бол өөрөө үүрнэ. Хүмүүсийн дотор ингэж амьдрах ёстой гэдэг амьдралын ухааныг суулгаад өгцөн ч юм уу, ганцхан тоо үзээд те хурц хэлжлээд байхгүй. Тийм мэт ялгаанууд байгаад байгаа бах л да. Манайхан тэгээд нөө яг одоо эн чинь бол бидний бурууч биш бах л да. Ийм яг нэг юм үзээгүү те. Тэлхор нөгөө нэг анхал нөө нэг ийм үг яваад байсан шүү дээ. Анх амьдарч байгаа болохоор их алдаа гарах чинь уучлаарай гэдэг. Тэрэн шиг л одоо ястаа нөгөө нэг шин соёл иргэншилд ороодсон. Тэгээл учраа олохгүй яг энэ нөгөө нэг Европын гэдэг юм уу, Америкийн гэдэг юм уу, суурин соёл иргэншилтэй улсуудын ТВ-ийн нөгөө хийсэн алдаануудыг бид нар яг араас нь нөгөө ихсэн замаар нь ингээд дагаад яваад байгаа хөөх. Уул нь ингээд зүв харж чадах юм бол бас яг нөгөө нэг тэндээс ийм юмнууд байх юм байна гэдгийг өөрснөө хараад тэр хүний алдаан дээр суралцаад ч гэдэг юм уу, арай жоох өөрөөрөөж болох байхад одоо шинэ бид нар нүүдэлч соёл иргэншлээл хамгийн сайн хадгалж авч үлдэхгүй болвол зүгээр л адтаас өмөсцөн тэ юу гэдгийг одоо адтаас өмөсцөн цаарагийн цамц өмөсцөн ч юм уу харахад нэг зүгээр тийм ааз хүнд болчихж байгаа байхгүй л дэр чинь чамаа хараад хинч монгол гэж мэдэхгүй шүү дээ. Манайх л Чингис хаан гэж яриад идэг болохоос яг үүндээ Чингис хааны тухай мэдэхгүй хүмүүс дэлхий дээр зөндөө шүү дээ. Надтай тийм хүмүүс та нартай ч гэсэн гад тоор хоёлоо л гадаадд байсан зөндөө л тааралдчихсан бах. Монгол гэсэн чи аа тийм Африкт байдаг уу гэж хурдл надаас асууж л байсан шүү дээ. Африкт яг сараа чи юм аа хүмүүс вэ тийм бидтэй ер нь бол хүн бодоход. Тэр өөрхөө амт тэгэл нөө мэдхгүй болохоор нэг тэгдэг шүү дээ, нэг худлаа нэг яриа өдөхгүй нэг танимхаарах гал нэг тиймэрхүү маягтай л ярьсан бах. Тэгээ би бол ер нь тэгжил боддог шүү дээ. Үндсэтний нэг зан чанар байдаг байх, нэг бусдаас нэг өөр хайдаг, өөртөө буруу тогтгоо ч гэдэг юм уу. А хоёрдугаар гэх юм бол энэ жоохон шин соёл иргэншлийн шок гэдэг юм уу, юу гэх юм, нэг ялгаанаас болоод нэг тийм уучраа олохгүй байдалтай нөгөө хэнийг буруутгахаа мэдэхгүй ч юм уу, тэ нэг тийм байдалтай байдг учраас магадгүй. Ер нь тэгэл монголч хэлтгүү хаан ч гэсэн тэгэл ямар ч хүн бие өмөрдөл байлгүй дээ. За дараагийн асуулт нь хинээс явах уу? За очроо гэлцүүлчих өгш. За тэгээ би энэ 5 өдөр бодлоо л доо. 5 өдөр ши хагсаа өдөр юм байна. 5 өдрийн өөрөө нөгөө их нэртэй гэж жоохон төр тар хийгээд. Үгүй за. Тэгэд маа. Тэгээ манай энэ жоохон ханаа төрцөн эмисэн орчих юм. Тэгээ орой 11 12 болчихсон баггүй. Тэгээ эмисэн орох гэхээр би орохгүй гэж зүрхлэе. Гэхдээ харчихгүй юу? Аха. 5 өдрийн орой. Тэгээ хагас өдрийн өглөө болов. Тэгээ өглөө болоод би эрт босоод ихтрийг харлаа. Тэг ингээд хэрвээ яг өчтрийн одоо кейсэн дээр те анх бит хоёр дөнгөж уулзаад ингээд би бидээ гал халуун юм хайр дурлалтай үе байсан бол
Улаанбаатарын хаанаас ч гэсэн эми сан олоос эмийг авах байла тий. Тэгээ одоо ингээд бид нар ч одоо ингээд суугаад 8 жил болцсон гэхээр чинь яг уу бибиндээ хайртай. Гэтэ яг ямар хайраар хайрлаад юм гээд би ингээд жоохон бодож хэвчихгүй юу? Бас амар хүн юм яхах гэдэг юм. Тэгээ зүгээр яг гоё орлын санаач. Тий. Тэгээд одоо нөгөө өмнөх шиг ахна шиг тийм айхтар тийм хайр дурлал байхгүй болчиход байгаа шүү дээ тийм ээ. Ялбар ингээд өдр болгын харахыг хүсээл ингээд шаналал нэг юм байхгүй. Тэр яг одоо бидтрийн хайр гэдэг арга зүйл яг бид нар ямар хайраар би бинийгээ хайрлаад байна. Дэрэс нь ээж аа бай, нэмээ өвөө бай тийм. Яг ямар хайраар би бинтэйгээ хамт байгаад байна гэдэг нэг юм сонир асуулттай өглөө өглөөллээ. Тэг би бодохгүй юу? Тэг би хариултын тэгж хоёроос асуухаасаа өмнө би бас өөрөө боцыг шууд хэлчихээ. Хоёр тэгээд бас өөр өөрийнхөө өнцгөөс хариулаарай. Тэгэд бодсон чинь ерөөсөө ингэс санагдсан байхгүй юу? Би ихнэрээ хайрлах, ихтер намайг хайрлах. Тэгин тул одоо юу гэдгийг би ихнэрээ баг өдр болгон одоо эмхтэй гэдгийг мэдрүүлэх хэрэгтэй юм байна тийм. Аа ихтер хүн ч гэсэн нөхрөө өдр болгон одоо ир нөхөр ир хүн гэдгийг бас мэдрүүлэх хэрэгтэй байна гэж би бодсон баггүй юу? Тэгээд Instagram дээр бичлээ. За эмхтэй хүн та яг ямар үед өөрийгөө эмхтэй гэж одоо мэдэрдэг вэ тийм? Одоо тэр мэдэр тэрийг мэдчих юм бол би дараа нь хэрэгжүүлээд ихтрээ тэгж мэдрүүлэх гээд байж шээ. Тэгсэн чинь бас сонирхолтой сонирхолтой хариулт ирчихээн. А тэгвэл бүтсэн өдөр өнөөдөр өглөө би бас яг юу яа гэхгүй юу? Ихтэйч үдээс нь асуулаа. Ихтэй хүн та яг ямар үед одоо өөрийгөө ирхүн гэж мэдэрч байна? Бас их сонирхолтой сонирхолтой хариулт хэлжлээ л дээ. Ер нь сая миний ярьсан юм ойлгогдсон уу? Ойлголоо. Ойлгож байна, ойлгож байна тий. Энэ нойрондоо жоохон балаа илий балаа. Гөө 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 гөө. Тэгэхээр бол юу гэдгийг за би ер нь цаашдаа ихтрээ хайрлахын тулд би өдр болгоо ихтрээ эмгэлтэй хүн гэдгийг мэдрүүлэх хэрэгтэй байна гэж би зөвхөн нэг тим юу гаргаж ирсэн байхгүй одоо томьёо гэх юм уу? Тэгээд ер нь одоо томьёо гэх юм уу? Тэгээд энэ тал дээр хоёр бас юу гэж бодож байна. Яг одоо ихрээ яаж хайрлаж юм гэж одоо хэлэх юм асуух юм хайшин. Гэтэ ер нь бол ингээд ихнэр нөхөр хоёр одоо би бинээр яаж хайрлуулах юм гэсэн зүгээр юм болоо гэж. За төвшөө ихэлтэй одоо намайг бодох юм бол олон жил ихнэрээ хайрласнаар. Сөөрхөн гараад явчихжээ шүү. Тэгэхээр ястаа нэрээ бодож үзээгүй юм байна те хайраа л гэж дуудлаа юм да ер нь наад хөөрчихөд тийч л хайрлт юм да юу тий гол нь хайраа л гэж дуудах хэрэгтэй байхгүй юу үтгэхээ одоо бас нэрээ бас тийм л бахалтаа тэгээд одоо би ч их нэртэйгээ ирэхлэнхээс одоо хүүхдүүдтэйгээ л их ирэхэлдэг хүн шүү дээ одоо Тэгээ бас тэнэн тач юу янаа ус тийм гомдол санал ирнэ. Хүүхдүүдээгээд тоохгүй байна, моохгүй байна гэдэг. Гэхдээ тэгээ бас мэдхгүй одоо манай нөхцөлч бас хэцүү байна. Алуу би нэ хайртайгаа эрхлээ тийгээд зарлаад эрхлэх гээд яхаар нөгөө ч бөөнөр ороод ирнэ. Зарлахгүй шимэрхэн эрхэлчээгээ тэгэхээр баригдчихна. Тэр одоо эрхлэх мэрхлэгч одоо үгүй л энэ шүү. Арай урд нь хүүхэд мөхөдтэй байхаас өмнө бол тэгэл нэг хоёлын юм чи юу ихтэй те нэг кино мина үзэл нэг хоол моол идэл би ч мөр зүрэн дээрээ суулгаж муулгаад явж исэн юм шиг татаад идэв. Аль болоход тэр нөө нэг балконыхон доор бензин авчгаа зүрх мөрх шатаснуу та хоёр. Энэ тий шатаах гэж. Тэвч тэнэгдэхгүй юу? Би ч тэг тэнэглэгч байна. Тэр үедээ би бол алж ил гэж дотор нь орж харин зогсоогүй алдаа гаргасан шүү. Дотор мотор нь орж жоохон шатаж матсан бол бүр сүртэй байсан. Тэр өөрөө шатаад гараад байсан. Шатах хэвээр бол шатын мат. Йоо.
Тэгэхгүй тэгж мэгэл одоо нэг тиймэрхүү юм болж л байсан. Тэгээд өө тэгэд нөө олон жил цуг байх энэ хүнээсээ бас болдог гэж магадгүй. Би ч бас өөрөө нэг жоохон тийм романтик маматик юм дээр гаццсан шүү дээ би ч. Тэгэл нэг үлдүүд төмс нэг маанагдуу тэгээс нэг тиймэрхүү юм нэг яад мэдхгүй одоо анханаас л би ч юм тийм л байсан юм л да. Яг нэг гол чухал гэсэн юм аа л яан үхээс үш бас нөгөө нэг тэгэл нэг баан баан гал нялганаа л тэр нэг али үнсий тэврий гал ингээл яагаад идэг тийм төрлийн хүн бол бас нэг биш юм шиг байна. Тэгээд одоо бол наачаа наадхач одоо бодё очроо гэж одоо мань яг зохиогоод юм ярьчих гэж бодоо сая яриагаар харгалж байгаа давхар бодгос ерөөсөө асуухгүй гэж бас нэг 2 3 юм ярих гэсэн чинь орж ирэхгүй наадх уу одоо бодё тогш нэр яаж байгаа юм бол наач замаа алдсан байна огш нэр бодох үстэй уучгад хоёр ч одог хитэн жил болчих уу одоо манай хамгийн том ч 14 төг шин тий 14 төг танилцахаас өмнө гэхээр чи хоёр бараг 16 7 жил болчих чи тий босоо битүүр чи 10 жилийнх юм биш үү тий Тэгээ тэгэхээр бас нэг 12 дэн жил болсон. Нэг 16 7 жил бол болсон баг шүү. Тийм тий. Тэгтэл би нэг тэгж бодоод идэв чи гэдэг. Яг нэг одоо хайрлах, майрлах ч гэж одоо мэдэхгүй юм. Зүгээр ер нь ингээд ихтмэр нөхөр олоо, хүүхэд мөхөд гаргаал, ингэсний дараа ер нь ингээд байнгын л нөгөө нэг одоо биений нэг хэсэг болно энэ төр гэж хүмүүс ярьдаг штэ. Одоо яг тэгж байгаагүйг нь бол би одоо ч гэсэн яг тэг сүртэй мөртэй хэлж мэдэхгүй л байна. Зүгээр ер нь л яг ингээд нэг ийм сэтгэлд л нэг тийм юу л байдаг юм шиг байна. Нэг өөртөө нэг тийм хариуцлага л аваад идэх юм шиг байна. Би өөрөө тэгж бодсон байхгүй нэг удаа. Энэ хүн болон энэ хүүхдүүд ганцхан надад хамаатай л гэсэн нэг тийм юм л ингээд яг сэтгэхгүй цуддаг юм уу? Би л одоо энэ хүмүүсийн өмнөөс хариуцлага үүрэнч гэдэг юм уу те? Би л одоо эднэрийг юу гэх юм сайн сайхан байлгах ёстой ч гэдэг юм уу одоо нэг тим юм яг бүр ингээд нэг хүн ингээд нэг одоо шин миний нэг хамгийн дуртай юм хүн эвдээд байж ийм бас нэг эвгүй болно да энэ одоо миний өстө хайртай тоглоом их ч гэдэг юм юу гэх юм машин их ч юм уу эвдээд ийм гэвэл хүний харамсан шүү дээ тий яг нэг тэрэн шиг л одоо тэгэл тэр хүний гонхт нь нөгөө нэг ил ингээл хажууд нь очоод уйлаад авахгүй ч гэсэн бас айгүй их ингээл санаа зовж идэг ч юм уу нэг ханиахт нь санаа зовж идэг ч юм уу тий. Банкны ургуулсан бодоо за одоо тэнд нь одоо тэгэж өгөх гэж юм гэсэн тэр нь одоо яаж их юм болоо тэгэж ингэж үзүүлдэг үе яах уу мах уу ч гэдэг юм уу нэг тийм юм л бас ингээд нэг далд ухамсарт цуун гэдэг юм одоо юу гэх юм одоо би бас яг гоё тайлбарлаж хэлж чадахгүй гэж магадгүй зүгээр ер нь бас их ийм энэ надтай одоо шууд хамааралтай хүн л одоо би энэ хүний өмнөөс ямар нэгэн байдлаар хариуцлага үүрэх ёстой ч гэдэг юм уу үүрнэ ч гэдэг юм уу нэг тийм юу л болчихдгийг юм шиг санагдаад байна шүү дээ надаа нэг тийм сэтгэл зүйн юу гэж хэлэх вэ энийг нэгэн биений мөндөгөө та яг энэ ч бүр ганцхан мөрөөр яг хэлж шүү дээ Чи миний өрөөсөн хөлс гэж байгаа юм л таах шүү. Энэ нь болоо. Тэг. Тэг. Тийм л юм л надад бодогдоод ийм. Очроогийн яг асуусан дээр бол ер нь юу яана огш. Наадхаа чи боднаа. Сайн бодож алдаа дутагдлаа яаж засах уу гэдэг тал дээр өгшөө цааш нь хөөцөлт мөр юм байна да. Окей. Тэг. Манай бол бас их алдаа дутагдал гаргаж ил яваад байгаа л да. Биш мэдээл ага л да. За тэрийг нэг зас залруулах тал дээр уулын бодоолгоо. Тэгээд яг яахаа мэдэхгүй биш нөгөө нэг өөрөө ингэж нэг наалтаж маалдаа тэгээд дийдэг тийм зан чанартай биш болохоор одоо бас яг яахаа мэдэхгүй. Нөгөө нэг хөдөөнийхэн хайртай болохоор би үүнийгээ цохиж мохоод үшгэж юм. Энэ нь хашиг байлгчтэй ямар дээр шиг тэгэлтэй юм шүү тийм ээ би ялгардаггүй гээл хажуугаар нь гарах та ламбардаа хара гэдэг юм гээд байна. Аа. Бат итэ бат. За, төвшөө. За би шивэдэд байхдаа хамт ажилладаг байсан нэг залуу маань их нэртэйгээ бас чамгүй олон жил болсон байдаг юм аа. Тэгээд нэг өглөө эрэхтэй өчигдөр би их нэрээ дахин дурлуулад гэж надад сонирн болгож ярьж ирсэн. За. Тэгтэн би ёнг гэж толгойд юм орж ирэхгүй
эхнэрийг дахин дурлуулна гэж одоо тий бас байдгийл юм байх таа гэх. Тэгээд яг түүхийн ингээд сонсоод яа харахгүй л эхнэр нь дахин дурлсан юм байлээ л тий. Тэгэхээр бид бас эхнэрээ дахин дахин одоо би биндээ эхнэр нь ч гэсэн нөхрөө дахин дахин би биндээ дурлуулж л байх юм бол ер нь бол амьдралтаа ингээд тэр хосын харилцаанд илүү их гоё одоо юу болох юм шиг зүгээр тэр хүний зүгээр ингээд жаргалтай байгаа байдлаас нь юунаас нэг харахад бол ажиглагдсан л да. Тий. Тэгээд яг хуу нэг л юм ойлгож авсан. Яг өөр өөрсдийнхөө хайрын хилүүдэл би биэндээ одоо нөгөө талдаа гэсэн үг шүү дээ. Эхнэрүүдтэй айгуусаа ойлголцох хэвээр юм шиг надад санагдсан. Одоо дөлгөөн битэр энийг эхэндээ мэддэггүй байж байгаа ч яг энэ дээр айгуу их зөрчилддөг байсан байхгүй юу? Тэгэхээр одоо тэгчхийн болвол илүү их би биэндээ одоо нөгөө нэг дахин дурлах ч гэдэг юм уу нөгөө төвшөөгийн төрөний хилдэг нөгөө нэг одоо уучгаг хайрлах тэр юуг нь одоо кодын олно л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо хайрлуулна эмгтэй хүнээр хайрлуулна гэдгийг одоо төвшөө нэг өөр юмар бодож байгаа, очроо нэг өөр юмар бодож байгаа. А яг яг тэрнтэй чи адилхан дөлгөөнөө ч юм уу уучга ч юм уу тоёртой адилхан боддгүй юм билээ. Тэгэлдээ өөр хүн юм чинь. Тий. Одоо жишээ нь би энэ жишээг битээр айгүй их ярьдаг байхгүй. Би болохоор эсрэг хүүсний хүнээ хайрлна гэдэг маань тэр хүнийг өглөө босоод ирэхэд нь цай уугаад өгөх ч юм уу, цайг нь бэлдээд өгөх ч юм уу, хоолыг бэлдээд өгөх ч юм уу, тий? Эсвэл хувцсыг угаагаад өгөх ч юм уу, эсвэл утсан цэнэггүй байхад би цэнэглээд өгч нь энэ миний дөлгөөнийг хайрлж байгаа хайрын илэрхийлэл байхгүй юу? Би энийг хийснээрээ ч юм уу би дөлгөөнийг хайрлж ийн гэж хувьдаа бодоод байдаг. Аа тэгтэл дөлгөөнөө болохоор тэгж боддгоо. Тэрлгөө тэгж боддгоо. Дөлгөөнөө надаас болохоор төвшөө чи намайг хайрлаач гэгээд тэгэд идэх нь юу вэ гэхээр дөлгөөнөө ингээд өөрөө ингээд гоё илүүлээд ч юм уу эсвэл тэрүүлээд гинт ингээд байж яхад нь үнсэх ч юм уу ингэх юм бол аа төвшөө намайг хайрлж ийн да гэж ойлгодог гинэ. А тэгтэл миний хайрын хил дөлгөөнөөгөө хайрын хил хоёр өөр учраас би дөлгөөнөөг л хайр оо хайрлж ийн гэж халамжлаад хувцсыг угаагаад хоол ундыг хийгээл өгөөд идэг нэг ч одоо твэрхгүй үнсэхгүй байгаад хахаар бит өрийн хооронд зөрчилдөө үсэж байгаа байхгүй. Тэгээд нөгөө нэг ингээд одоо нөгөө анх болвол дөлгөөнөө хүсчээсэн би бүхэл юм хийдэг байсан одоо тэр нь байхгүй болоод ч гэдгиймүү эсвэл тэр нь айгүй холдоод ч гэдгиймүү ингээд ирэхээр яг л одоо дахин дурлуулахын тулд тэрийг айгүй сайн мэдээд авчих хэрэгтэй. А дөлгөөнөө намайг яг ингэдэг оо төвшөөг бол хайрын хил нь бол ингээ те төвшөөгийн хувцсыг угаах ч юм уу эсвэл төвшөөг хоолыг хийгээд өгчих ч юм уу аль эсвэл төвшөөд ингээд нэг гоё халамж анхаарлаа ингээд гоё тавьчихаа а дөлгөөнөө миний би оо хайрлж ийн гэж төвшөөд ойлгоод өгчөөр цаа чи миний кодыг аягүй сайн мэддэг. Тэг яг тэр мөрнийгээ хийнгүүтээ хүсээд байгаа юм а дараа нь илэрхийлдэг ч юм уу ингээ хэлчихээр би аягүй сайн ойлгодог байхгүй. Тэр ингээ би биенийхээ яг энийг л мэдээд авчихад хамгийн чухал юм байна гэдгийг л мэдэж авсан. Тэг одоо би ингээ жишээ дөлгөөнөөтэй одоо дөлгөөнөөгөөс одоо юм гоох гэж юм уу эсвэл бол янз бүрийн болохоор бол сайхан ингээ нурууг нь үй үй илээд ч юм уу эсвэл гинт тэвэрж аваад гар дээрээ эргүүлж мэргүүлээд ч юм уу те. Тэгэл үнсэж мүсэл нэг 7 хоног тэгсний дараа бол цаа чин бол өстой заавал би тэр үнийг одоо ингээд хоол унд хийгээл өглөөний цай бэлдээд тах шаардлага байхгүй энэ л дөлгөөнөд хангалттай юм билэ. Тэрний дараа бол одоо би хүслийн илэрхийлэхэд бол эмгэгтэй хүн бол тэгэл ер нь дөлгөөнөө бол шал өөр л болно л да. Тэр ер нь хосуудаа зүгээр одоо ингээд тоёр ингээд яг би бинээсээ ингээд асуухад уучга яг хайрыг яг юу гэж боддtiin бол яг яавал намайг яг яавал өөрийг нь хайрлж чинь гэж бодох юм бол одоо тэ дөл одоо очроогийн дөлгөөнөө шүү дээ тэ одоо чи ингээд өөрөө өөрөөсөө асуухгүй дөлгөөнөө яг очроо миний би одоо яг юу хийвэл намайг хайрлж чинь да гэж бодох хол гэл ингээд асуултын тэмдгүүдийн ард ингээд хариултуудыг бичээд үцэхгүй тэгээд би яг ингүүл чи яг намайг би чамайг хайрлж чинь гэж ойлгож гин үү гэдэг юм айгуусан баталгаажуулж асуугаараа. Тэгээ энийг л хэрэглээд хэлэх юм бол тэгэл кодуудыг нь олох юм билээ л дээ. Тий. Одоо би ямар олон нийтийн сүлжээгээр та хоёроос ингэж асуулт тань ш. Та хоёр тэрийгээ сайхан ярилцахгүй хоорондоо тий. Тэгш тий. Тий. Тэгэхээр энийг сонсож байгаа одоо хосууд ах юм бол би бинтийн хайрын хэллийг тэр хүн яг хайр яг юу гэж ойлгохtiin
Яг трийг аягүй сайн хосууд мэдчих юм бол тэр хайрынхын хилээр нөгөөтгөө үй үй 7 хоногтой эсвэл 2 3 хоноод эсвэл орой болго яг тэр хилээр нь хайрлах юм бол тэгэл нөгөө нэг ихнэрээсөө үйдэн нөхрөөсөө үйдэн ч гэдэг юм уу. Аа тэгэл мэдээж муудалцах юм гарна штэ. Тэгэхэд энэ кодуудаа хэрэглэхэд тэгэл ер нь бол асуудалгүй болдгийм байх гэдгийг л мэдэж авсан да. Окей. Тийм байна та. За тэгээд бас сонсож байгаа хүмүүс бас өөр өөрсдийнхээ бас юу хэлээрээ тийм ээ. Тий. Хайрын хилээ. Би биенийхээ хайрын хилийг л мэдээж авах хэрэгтэй юм биш. Тэрийгэ мэдхгүй байсараагаа салж байгаа уусу зөндөө өгдөг юм биш шүү дээ. Тэгээд тэрнээс болж айгүй их муудалц. Дөлгөөний төр чи энэчээс айгүй их муудалцдаг гэсэн шүү дээ. Чи намайг хайрлахгүй байна. Чи надад хайртай хайргүй болцсон юм уу гэлээ. Тэгтэл би өөрийнхөө тэр хүнийг хайрлаад байдаг. Тэгтэл тэр хүнийгээр тэр хүнийхээр би тэрнийг хайрлаж тэр хүн аа төвшөө надад одоо юу н хайртай юм биштэй. Анхны шиг хайрладаг юм биштэй гэдэг ойлголт төрөөл яваад идэг юм биш. Ийм байна да төвшөө минь. Ойлголоо. Наад чи анхаарал таа уу да. Тэгээ тэгээ дараагийн 7 хоног та тэгээл сайхан уучгаг баярлуулцсан тэгээл 7 хоног ч юм уу дахин дурлуулчаад суучи. Дахин дурлуулчаад суучи. Дараагийн 7 хоног би шал өөр хүн болоод ороод ирэх үү. Тэгээч. Тий. Айж уух яриад найз нэг гээр цай. Энэ бол миний хайрын хил гэдэг. Зээ ийм л байна да. За, ойлголоо, баярлаа. За, даалгавар ойлголоо одоо тэгэл. Том даалгавар шүү энэ. Yes sir. За, төвшиг асуулт. За, төвшө одоо юу гэж асуух вэ? Нэг 2 3 асуулт байна да одоо. Удаа нэг юм тэгэл асууя. Одоо бид гурч гуруулаа л аав штэ. Тэгэл одоо хүн мөнх наслна гэж байхгүй хизээ нэг өдөр юу яана очиад өгнө. Аа тийм тэгэхээр та хоёр одоо хүүхдүүдтэй юу үлдээе гэж боддог вэ? Юу ч байж болно. Тэрийг нэг сайхан хаалгач. Би дээр нэг бодож ирсэн хүн ер нь хүүхдүүдтэй юу үлдээх юм бол гэж. За та хоёр юу үлдээмээр байна хүүхдүүдтэй? Би хэлэх үү очроо хэлэх үү? Төвшөө хэл. За. Би бол айгүй тодорхой байдаг юм уу? Би бол одоо хүмүүсийн хэлдгээр бол одоо хүний өөрийн нийлсэн гэх юм уу та? За, би хоёр хүүхэдтэй, дүлгөөний маань нэг хүүхэдтэй, тэгээ битэр маань дундаасаа ингээд дахиад нэг охинтой гэхэрч одоо ингээд дөрөв хүүхэдтэй. Тэг одоо ирээдүйд бас хитч гарах юм блэ? Тэрийг бол хэлж мэдэхгүй. Харин тэгтээ айгүй сонир сүүлийн үед битээр айгүй их хүүхэд өргөж авах талаар айгүй их бодоод байгаа. Тий, тэгээ магадгүй мэдхгүй би одоо хэлж мэдхгүй байна. Дахиад хүүхэд өргөж авчих ч юм билүү, авахгүй ч юм билүү мэдхгүй байна. Гэхдээ би энэ бүх хүүхдүүдтэй болвол ганцхан юм л би болвол бүр топ тодорхой үлдээн. Сайхан дурсамжийг л би үлдээн. Дурсамж. Энэ өөр айгүй том утга агуулгатай. Одоо тэр хүүхдүүдийг өсгөж авахын тулд өсгөхийн тулд тэр хүүхдүүдийг бүгднгийн одоо хөлийн дөрөөнд гарын ганцганд гэж манай монголчууд ярьдэн шүү дээ. Гарахын тулд төвшөө дөлгөөн гэсэн аав ээж хоёрын яг юу хийвэ, юу бүтээвэ гэдэг нь дурсамжийг л сайхан одоо ямар ч хачиргүйгээр үлдээндэй л гэж боддгийн. Тэрнээс биш тэр хүүхэд боловсралтай болох нь тэр хүүхдийн өөрийнх нь их тэр хүн боловсралтай болоо цаашаагаа амьдралаа гоё авч явах тэр өөрийн л асуудал. Эд хөрөнгөтэй болох нь дахиад өөрийн л асуудал. Би бол эд хөрөнгө болов үлдээж чадахгүй. А гэхдээ одоо боловсралтай тийм боловсралтай болохын тулд болоо аавынх нь үүднээс болов мэдээж болов хувь нэмрээ оруулна, чиглүүлж өгнө. А гэхдээ би бол нэг академик боловсрал биш. Би гэр бүлийн суур хүмүүжлийн боловсралыг бол би өөрийнхөө хинд бол хүүхдтэй бол аягүй сайн өгнө. Одоо жишээ нь би өнөөдөр өглөө хүртэл харж ирсэн байхгүй би ингээд охноо төрөл төрдөгт хэрэгтэй ингээд гарахад миний урд нэг 7 8 настай хүүхэд алхаад явж ирсэн. Тэгэл би нөгөө манай орчны хаалгач ингээд төрдөгт хэрэгтэй хүүхэд гарахад аягүй хэцүү байхгүй. Тэгэхээр тэр хүүхдийг би
жоох хүүхдэм чи онгоолгоод өгч байхтай гэж тап гэж хаагаад явж байгаа байхгүй. Би бол тэгэл тэнцэнс хараад би хүүхдэд хизээч те. Жоохон ч гэсэн хүнд гой тусрах уу те. Хаалга онгоолж өгч тайны хүмүүжлэг олгоод тиймэрхүү л одоо суур хүмүүжлэлтэй болгоод өхөндэй л гэж боддөг юм штэ. А тэгээд тэр хүүхэд академик боловсрал цаашаага эзэмшээ, тэр боловсралоороо мэрэгчлээ болоод мөнгө олоо явах нь болвол тэгээд тэр хүүхдээ өөрөө ёстой шалтсынх нь өөрийнх нь л хэрэг гэж л бодож ин да мөхс би. За би болбоос Ипона гэдэг хүүдээ юу өглөж өгөх вэ гэхээр яг нэг ийм үг өгдөг шүү дээ. Ахтны бид газрууд аавын бид үтээ танилцгээд тийм ээ. Тэгэхээр энэ одоо үгийг ямар одоо философор ямар уртхаар ингэж хэлээд байна гэдэг. Яг ингээд бодоод үзэхээр яг миний бодол шүү дээ тийм ээ. Бодоод үзэхээр одоо газар үзэж нүд тайл тийм ээ. Одоо өөр өөрөнгөө а тий юм үзэж нүд тайл тийм ээ. Одоо өөр өөрөнгөө ол. Дээр бас нэг ярьжсэн шүү дээ. Хүн бол өөр өөр гэсэн одоо нэг чаддаг чадвартай тийм ээ. Бидний эд эс чинь бүгдээрээ өөр байгаад байгаа шүү дээ. Хүн болгон заавал математикч болох алдгүй, хүн болгон заавал хөл бөмбөгч болоод халдгүй тийм ээ. Тэгэхээр би зүгээр яг хүүдээ ганц одоо өвлөж хин цаашийн зүгээр би байгаа хугацаанд хүүгийнхээ чаддаг зүйлийг л олж өгөх юм хичээж байгаа. Одооноос ч гэсэн хичээж л байгаа л да. Энэ хүүхэд яг ямар өвчлөлтэй хүүхдтэй тийм ээ. Ибуна өөр өөрөө мэдхгүй шүү дээ би тийм өвчлөлтэй гэдгийг. Тэгэхээр ийм хүүхэд одоо зурагч зураач болох нь хөгжимч юм болох нь те ус төрч болох нь бизнесмен болох нь спортын хүн болох нь гэдэг энэ өгөгдлийг би одоо олж өгье л гэж боддгийн. Тэгэ одоо яг тэрний ха дагавар чи хичээж явж байгаа. Тийм л байна да. Ся. Ся төгшөв. Асуултны хэсэг өөр хариулт олох уугацсан байж яана. Би энийг би ер нь энийг айгүй удаан бодож байгаа. Тэгэл бодоол за яг хөтэй ер нь тэгэл ихэнх хэцэг ихчүүд хүүхдээ нэг хүний дайтай болгомч гэдэг юм уу, орон байртай үлдэнч гэдэг юм уу те. Хүн шиг амьдруулна, боловсралтай болгоно, гадаадд зургамж гэдэг юм уу, тийм их юм нийтлэг ер нь тийм боддог байх л та. Гэхдээ тэр бас тэр хүмүүс нь буруу биш шүү дээ. Болгоны нөгөө үүд туулснаас те амьдралыг харах юунаас нь л болоод бүгдээрээ тийм л бодолтой л байгаа бах. Би тэгээ бодож бодож би ер нь сая төвшөөгийн хэлсэн би тэр дурсамж дээр л бүр яг л энэ л юм байна даа л гэж би бодсон. Тэрвээ цаг хугацаа боломжтой нь байдаг бол мэдээж бүх юмар нь хүүхдэд анхаарах хүн болгонд гэж л бодно шүү дээ. А гэхдээ би бодохдоо нэг ингэчл өөрө гаргалгаа гаргасан юм. Хүүхдэд хүүхдийн хүүхэд нас хамгийн гоё сайхан өнгөрч идэг, инээд хөөртэй, наргаантай тий. Одоо хүүхдүүдээ жишээ нь ирээдүйд би насан туршид дагаж явж чадахгүй хэнийгч хүн мэдээ сайн сайхны курсын гэхдээ хэнийгч юуч хүлээж иж болно шүү дээ. Тэгэл ямар нэгэн байдлаар ажил хийж байгаа ядраал суухад өстой аавынхаа гэрд байхад би нэрээ өстой тэгэл тэгжиждэж гэдэг юм уу те. Тийм гой дурсамж нь тэр хүнийг ингээд хөглж идэг, улам ингэч хөглж идэг тийм ээ. Би ингэж бодоод идэг байхгүй. Би бол хүүхдүүдтэй нэх их сургаад имэргүй санагдаад идэг байхгүй. Юу нь санагддгийг гэхдээ яг амьдрал дээр бол бас бич заримдаа сургаад байна л да өөрөө ажиглаа л байгаа юм. Гэхдээ би бодохдоо бол нэх сургаад авахгүй хүүхдтэй ингээл нэг айла хошин маягаар ч юм уу тоглоом наадам хийж байгаа ч юм шиг мөртлөөс хүүхдүүд бас нэг юм үлдэхээр юм хийж ивэл бас их зүгээр юм шиг санагдаад идэх байхгүй надаа. Тэгээс сүүлд нь хүн мэдээж ямар нэг юм дурсах юм болвол муугаас илүү сайн сайхан юмыг л хүн дурсахыг хичээдэг байх гэж би боддог байхгүй. Хүний амьдралд чи ер нь дурсамж гэдэг юм чинь айгүй гоё тийм том орон зай эзэлдэг юм байна л гэж би бодоод байгаа. Одоо бүхэнд яад гин мэдхгүй надад болоод ер нь тийм байдаг байхгүй. Одоо жишээ нь би баг насныхаа тухай, багын найзуудынхаа тухай, одоо миний хүүхэд нас гэхэд аав ээж хоёрын маань
бид нартай одоо бидний хүүхэд насны бүтээж өгсөн гой боломжууд те тэрийг бодоод би ч одоо заримдаа тэгэл тэр мэри чин бодоод ганцаараа имиж минийг л явж идэг штэ. Тэр чин ингээл бодхоор л нэг тийм их гоё байдаг аахгүй одоо тэрнтэй нэг төстэй үйл явдал нэг ямар нэг юм тохиолдоход гинт миний тийм юм юм санаанд орж морж идэг ч юм уу. Тэгэхээр би энэ дурсамж л ер нь их хүчтэй нөгөө нэг хүний сэтгэлд нөлөөж хүн чинь нөгөө сэтгэлийн амтан гэдэг болохоор биеийн ядарсан ч гэсэн сэтгэл нь хүч өгөх юм бол биеийн ядаргааг бас нэг хэсэг хугацаанд ч гэсэн ингэж ялж дийлж чаддаг ч юм уу тийм юм байна гэсэн имийг би өөрөө ер нь нэг ингэж өөр дөрөө харсан байхгүй. Тийм болохоор л одоо хүүхдүүдэд тийм хамгийн гоё хөгжилтэй сайхан дурсамжуудыг л бүтээж өгч явах хэрэгтэй л гэж бодоод байдгийн. Тэгээд дурсамж бүтээж ийн гэдээ бас нэг дураараа байлгахын ерч бас биш л байх тийм ээ. Сайнтаа муутай янзрал байх байх одоо зэмлэх үедээ ч бас зэмлэлгүй л яах вэ? Тийм. Тэгэхээр би нэг өөрөө нэг тийм л шийдэл одоогийн байдлаар хүрчээд байгаа. Яг энэ нөгөө нэг энийгч би байнга л бодож явж байгаа юм л та. Тэгэхээр цаашлаа ахад нэг өөр гарцмарт гарч ирэх байх л та. Бас нэг тэгүүлч зүгээр юм уу, ингүүлч зүгээр юм уу? Бидний хувьд болохоор нөгөө нийтлэл тийм байсан бах. Бидний үеийнхэн бол эцэгх нь ихэвчлэн боловсралтай болох гэж явж исэн тий. Ямар ч байсан нэг сургууль сургаад тэгэл одоо бид нар өөрснийгөө харахаар зүгээр ямар ч байсан сургууль төгссөн л гарууд байж байгаа юм тий. Тий. Одоо тэгээ цааш нь ч яриад явах байх шиг зүгээр тэгэл тодорхой тийм ямар ч байсан л нэг сургууль өгсөн гадаадд ч юм уу дотоодд ч юм уу тэгээ тийм болохоор би бас нэг тийм юм хүсэхгүй л байгаа юм зүгээр сайхан дурсамж л бүтээж үлдээж ивэл хизээ нэгэн цаг мэдээж сайн сайхан байх юм бол дурсахгүй л байх жоохон ядарч явах үедээ нэг аав ээж тагаа хүүхэд багтаа тестээ аавынхаа гэрцтэй тэгжсэн да тэгэхэд нэг аав минь тэгээд ингээд нэг ээж минь ингээд гэл босоод ирдэг байх юм болол надад их гоё байх гэж боддог байхгүй. Чанартай дурсамж уу? Тэ. Тэ одоо нэг ямар нэгэн байдлаар хүч өгч идэг нэг тийм дурсамж бол сэтгэлийн дүүргэж идэг. Мэдээж хүнд гонгтой юм тохиолдсон шүү дээ. Одоо тэгэхэд гонц сууж байгаа л тэр талаар бодоол нөө хүн ингээл кинон дээр гардаг шүү дээ. Гонж байгаа л ингээд инеж байгаа нөгөө нүүрний хувирал тэ. Яг бодит амьдрал дээр хүний нөгөө нэг тийм ийм нүүрний хөвлүүдийг харахаарч бас их сонирн байдаг шүү дээ. Аа. Тэгээ яг ингээд хүүхдэд том болцсон хойнон тийм зүйлийг ингээд өгч чаддаг тийм асар хүчтэй гой дурсамжууд хүч өгч чадах тийм дурсамжуудыг үлдээвэл бас гоё юм байна л гэж боддгийн. Гэхдээ бас тэр дурсамжигч тэгж нэг зохиомлоорч бас нэг үлдээгээд идэггүй юм шиг санагдаад байгаа би хараад байгаа. Аа. Ямар нэгэн байдлаар санаанд гүнгээд одоо ингээд хүүхдүүд мөхтүүдтэй заримдаа юм юм ярьцсан сууж яхаар манай том банд манд чи бүр жоохон моохны миний бүр мартцсан зартцсан юмнуудыг ярьдаг шүү дээ. Тэгэхэд нэг тэгжсэн гээл бид боддог хөх ийм юм нөгөө нэг аюу хүчтэй ингээд яг ой тогтолтод нь үлдчихдэг юм шиг байна. Тэгэл нэг юм нэг удаа яасан чи аа маа тэгжсэнтэй ээж маа тэгжсэнтэй гээл тэгэл ярахаар нь л тэгэл би боддгийн бид нар ч бас нэг зөвл байх юм бол тэгэл зөв сайхан дурсамжил үлдэж бас болох юм шиг байгаа юм би юу гэж бодоод байгаа. Тэгээс ш бас нэг за хүүгээ би одоо нэг ядарсан цагт нь хүчтэй байлгах гэх нэг хүчтэй дурсамж үлдэнэ гэж тэгээд тэгээ баахан гिचээдсэн чи нөгөө төгөл тэр мэрийг дурсахчгүй бол одоо хэцүүс тий. Тэгвэл тэгэхээр одоо аав ээж нь зөвл байх юм бол тэгэл зөв сайхан дурсамж үлдэх юм болоо да айгуул. Болцсон уу төвш? Аа. Нэрээ сонноос би сүүлийн үед түрүүн хэлсэн шít. Энэ хүүхэд өргөж авах тал дээр амар их бодоод бүр ингээд тойртоос энэ талаар бас нэг асуу зүвэлдэг гэж нэрээ бодож ирсэн чи гинт ийм ороод ирлээ. Одоо сая сүүлдээ тэр нөгөө нэг хүүхэд улсын төрийн байгууллага та төрөөс дэмжлэг авч жагаад тэгээд манай Монголд бас нэг ийм аав ээж нар бас байна. Архины хамааралтай тэгэнгүүтээ хүүхдээ энэ төрийн одоо санхүүжилттэй юм асрамжийн газруудад өгчдөг юм байна. А тэгээ өөрөөсөө архиа угаал явж яадаг. Тэгээ нөгөө хүүхдээ төрийн мөнгөөр тэр одоо юуны байгууллагынхаа өсгөөд 16 нас болоод яхад л нөгөө аав ээж нь хүүхдүүдээ авна гээл. За тэгээд нөгөө хүүхдийн мөнгө төргийг нь орхоор нь тэдрийн бид нар авна гээд
Тэгээд одоо хуулиндаа байгаа учраас яа харахгүй, тэгээд нөгөө мөнгөтөн цуг, тэгээд нөгөө юуг ингээд хүүхдийн ингээд гаргаал өгдгөл юм байл л та. Тэгээд ийм одоо яг ийм байдлаар хүүхэд төрүүлээд ийм байдлаар төрүүлээл тэгэл тийш аваачшаад өчтдөг. Тэгээд одоо хөхөө шууш хэл юм байл та. Тэгээд тийм газар битүү сайн нэг очисон. Тэгээд тийм байгаа хүүхдүүд ингээд арсан чи ингээд архины хамааралтай болсон аав ирснэр гэл манай дагнаа шиг ингээд нэг жоохон хүүхдүүд, дагнаагаас ч жоохон хүүхдүүд октоо тэр ялангуяа ингээд нүдийн нарахаар ингээд дагнаатайгаал хамт аваад өсгчмөр санагдалах юм. Тэр хүүхдүүдэд яг үнэндээ тэнд байгаа хоол унтнаас илүүтэйгээр тэр нөх гэр бүлийн тэр хайр халамжил хамгийн их өгүүлэгдэт байгаа хөөхгүй. Яг хөө тэр байгуулга бол хөрх юм одоо дулаан байртай байлгаж чинь хувцастай ойлгож чинь мэдээж хоолтой байлгаж чинь яаж тэр аав ээжи хайраас одоо хайрыг нөхөөц одоо тэр хайрыг тэр ажилчид өгөхөвдөө тийм үстэй тэр бол ажиллаад хийж байгаа улсууд. Тэгэхээр тэднэрт хамгийн гол юм нь бол нөгөө нэг яг тэр гэр бүлийн тэр нэг халуун дулаан уур амьсгал тэнд яг дутагдаад байгаа байхгүй. Тэгэл тийм нэг хүүхдүүдийг харахаар л ингээл авчраад тагнатайгаа хамт л өсөгчмөр санагдаад байна. Тэгээ энэ юу зөв бодлоо, буруу бодлоо ингээл за ингээл буйнараа болгодээ гэхэл ингээл хайсан дээрөө ер нь яавал дээр өгдөг юм бол тоо. Үнэхээр ингээл заримдаа ч бүр ингээл бүр тэр газраас бүр ингээл өмрөөл гарах юм биш тоо ингээл болдог бол бүр ингээл бүгдийг л авчмаар санагдаад. Я борууч хийж байхгүй л те бассан тийм дий юм. Тэгээд тэр хүний хүн болгоч юм гэдэг чинь л хамгийн гоё юм байлгүй юу? Сайн чамаа ингэдэг нэг юм ярьсан чинь нэг юм санаанд орчлоо. Бид өмнө хоёрт би ярьжсэн ярьж байгаа 8 дугаар ангид охид би нэг химийн дууланд явдаг байсан баггүй юу? Орой тэр чинь 6-аас 7-оос эхэлдэг байлгүй юу? Тэгээд би манай гэр кабинет гэхэр чи би өргөө хоёр төр очдөг байсан гэхэр их л ихт гаддаг байсан. Тэгээд би яг гэрээсээ доошо буугаал ингээ орц ингээ хав харахгүй чив чим юм зай. Тэгэл гэрээсээ нөгөө гараал орцоор ингээл доошо дуу аялал өөрийгөө айлахгүй гэл дуу аялал ингээл явчихсан чи би явж ирсэн. Ялгарт нэр гიშгчдэг байхгүй юм. За. Тэгсэн чи нэг хүүхэд ингээл засгээл үлдгийн оо би ингээ бүр ингээд миний сүнс ороод бүр гарч байгаа юм чинь бүр нүд харахуулаад орц харахгүй нүд харахуулаад юу болж байна вэ? Тэгэл ингээ сайн харсан чинь бүү дөнгөж төрсөн гэмээр бараг арайч дөнгөж төрсөн биш л тийм нэг сар мартал байсан ба тийм хүүхдийг үлгийн дотор хийгээд орхицсан. Тэгэл би тэр чинь тэр хүүхд чинь үүлээд байгаа юм чи би чинь хүүч чадахгүй 8 дугаар ангийн хүүхд. Тэгээд буцаж ороод имээгээд дуудаалсан чи имээ чинь тэр мөрчөө салгнаал үйлээл. Тэгэл намайг урагшаа яваад өрхийн имлгээс имж дуудаад байв. Тэг би тавгж яваад өрхийн имлгээс имж дуудсан чинь хоёр имж ирээд нөгөө хүүхдээ чи аваад өрхийн имлгээ ороод үздэг баг. Тэг би дагаал яваад байгаа ш. Аха. Тэг ингээл нээгээд үтсэн чинь охин хүүхдээс баг. Өмдөндөө үлгэндөө баацсан. Аха. Тэг дектер шар утан дотор нь ядж байгаа захиа заяа хүүхдийн тоглоом, үнэг нь одоо юу сайн санд гэм сүүн тэг угчин ингээ бүгдээр ингээ байж байгаа. Тэг би тэр ээжийнх нь бичсэн ингээд цагтлын ингээд уншдаг баг. Тэгсэн чинь ингээд бичиг үсгийн алдаа тэр хэв те бүр ингээд ахын байхгүй заа юм. Тэгэл яг л нэг тийм бичсэн би ингээд охноо ингээд тийжээч чадахгүй болсон те ингээд нэг бойнтой хүн миний охныг аваад тийжээгээчээ гэд тийм л утгатай цахиа байсан баг. Тэг одоо ингээд би яг бодхоор хэрвээ би хүүхэд өрчилж авахсан бол баг тэр үед л тийм ээ. А уггүй маа гэхэд би яг тэр олсон хүүхдийг би яхаж уулзмаг санагддаг байна. Одоо л нэг 13 төрөлтэй хүүхд байх юм уу? Тийм бай тээ. Тийм. Мундаг том охин болсон байгаа да. Тийм баха. Тэгээ зөв нэг очиж уулзмаар санагдаад байдаг юм. Тэгээд одоо ингэж ээж мэжтэй бас ирдэг байхгүй энэ талаар. Тэгэхээр ээж үсэ гэдэг би тэр яг хөө зөв манай гэр бүлд ирсэн бурхнаас өгсөн бэлэг байсан байж бас магадгүй. Тэ? Тэр үед л тэр охиныг өрчиж авах хэрэгтэй байсан юм. Жирдэг байхгүй. Тэгээд тэр өрхийн эмлэгтэй үлдээсэн юм уу? А үгүй, өрхийн эмлэг шууд цагдаар үерчтэй юм даа. Тэгээд би хоёр цагдаа ирээд тэр цагдаа аваа явсан ш. Тэгээд одоо хайцсан бөө магадгүй тэгээл нэг асуумжийн газарлуул явсан байх та. Тэгээд одоо ингэ бодоод тахаар яг л нэг кино шиг тэр хашааны цаанаас ч юм уу эсвэл нэг
байрны цаанаас ээжд хараал хэмжсэн магтаал гэж боддог шээ. Энэ юм ярихаар хэцүү байдг юм аа бүр. Тэгэл тэр хүмүүс чинь нүдэрээ харцсан, тэгэл явхад ингээл нөгөө хит чи яг ингээл бүлтийтлийг хараал ингээл үлдчихэж байгаа тэр царай марай нь үнэхээр нэрэл. Тийм үнэхээр аа л даа. Тийм. Эч дүрсэн чи. Энэ маань өнөөдөр яасыг болж явах юм бэ? Наача баг 2 цаг болж штэ энэ. Нойр амар хүн. Зэ зэ. Ямар ч юм сэтгэл хөдлөл байхгүй болсон биз дээ зүгээр ингэ. Аа. За тэгээд төгшөө энэ тал дээр хэлэх юм юу байна хөө? Чамд юу гэж боддог чи? Ард нь ямар хариуцлага байгааг л сайн мэдчихэж л шийдэх хэрэгтэй бохолтой гэдэг юм ич бас энэний чи яг нөгөө нэг сэтгэл хөдлөлөөрөө бас шийдэдэг гэж болох байх л та. Хойно ямар хариуцлага байна, тэр хүүхд чинь насан турш. Аа тэгэл юм юмд сайн бэлтгэлтэй, сайн тооцоотой байх хэрэгтэй бохолтой. Тэгээс мэдээж хүний сайхан сэтгэл байлгүй л яах вэ? Тэ мэ? Харин тийм ээ. Тэгээ хүүхд өргөж авч байгаа юм ямар л муу ах вэ? Нэгэн ч гэсэн бүтэн гэр оронтой болж ивэл сайн сайхан л биш тээ. Тэр чи одоо томрон насан турш за тэгэл сайн бодож ажиж нямба шийдэх хэрэгтэй бохоо гэсэн. Тэгэд сэтгэл хөдлөлөөрөө бас юмыг тиймэрхүү юмыг бас шидэж болохгүйх. Нарийн сайн үзэж хараад өөрөөрөө байх мөч юу вэ? Тэгээ одоо тэг яг өөрснөө тэрэндээ бэлэн байна уугүй юу гэдгээ бас эхлээд мэдчихэл хэрэгтэй бохоо. Яг ингээд амьдралд гинт ороод ирдэг. Тэгэхээр нөгөө нэг янз бүрийн асуудлууд гараад тэ амьдралын явцад ягаад ирэхэр ч өгшөн. Тэгээд ямар нэгэн нөгөө төлөвлөөгүй ч юм уу гинти юмнууд гараад ирдэг. Тэгээд нөгөө хүүхд ч юм бас гинт аав ээж нь биш гэдгээ мэддэг ч юм уу мэдхгүй одоо тэг кино үзчихэл тийм харснаас биш юм аа. Солонгос кино юу? Гөл энэ нэг Монгол кино минь ч байдаг шүү дээ. Би өөртөө солонгос кино үзтгүү шүү дээ. Тэг бол аа. Харин дөлгөөний хөтөр яг наас эдвэр чи сүүлийн эд өдрүүд дайгүй их яриад байгаа маа тэгт. Ээ сайн яаж л бах хэрэг төгшөн. Сайн судалж яаж ширсэн дээр ахгүй очроо. Тэр чинь бас нөгөө нэг хүн шттэ өгшөө. Тэр чинь нохоо муур байсан бол бас яг авчраа тийжээ чинь шээс бас хоол ин яач л болчих шттэ тий. Хүн чи өөрөө уурах тарихтай тэгээд тэр чинь томрон тэгээд эцэгхийнхээ нөхөл ус доорд гэцүү ч юм уу. Юугтээ одоо тэр хүүхдүүд мөхдүүд асуугач гэдэг юм уу. Царай зүсэм жоох өөр болоод ирэн ч хийдэг юм уу наа захын нэг тим юм тэгээд хүүхэд өөрөө сэтгэл юм бас нэг сэтгэл санаа та хоёр л сайхан ээж аав нь болоод идэг нөгөө ч юм бас нэг сэтгэл санаа нэг үү байдаг ч юм уу тийм байх ч юм мэдхгүй тогшоод тэгээд маань өөртөө мэдхгүй юм зүгээр сайн бодож яаж ичих шийдэх хэрэгтэй тох яг ийм юм дээр бас нэг сэтгэлийн хөдөлгөөнөөр хандаж болохгүй л баг л та хэр тийм ээ за за окей ингээд энэ төрөлд өндөр нэг таацсан мэдгэлчихүү за тий нэг магадгүй нэг Америкт байдаг байхад маань тэр нэг их мундаг ихч хийдэг байсан. Аа. Маа одоо тэр бэрийнхэн бүгдээрээ мэддэг ихчтэйд нөхөр нь болохоор Америк юм байхгүй. Тэгээд тэр хоёр Монголд ирээд хүүхэд өрчиж чавъя гээд тийм зорилготой ирээд яг үе үе Монголд ирдэг л дээ. Гэтэл нэг ирэлтэн дээрээ бүр хүүхэд өрчилж авъя гэж зорилготой ирсэн байнал та. Гэсэн чи маад хууль нь юусэн байдгүй юм нэ. Нэг хүн Монгол хүүхдийг үрчилж авах тийм хууль ерөөсөй байдаггүй. Аа зөвөр яг ми дам яриагаар сонсч ирсэн болохоор одоо нэг шашны жиглэлээр бол үрчилж авч болдог. Одоо юу гэдгийг Том Христийн сүм ирээд Монгол хүүхдүүдийг үрчлээд аваад явах тийм хууль нь байдаг мөртлөө. Яг зөвөр хөв хүн болвол үрчлээд аваад явах тийм хуулийн залт ерөөсөй байдаг. Бас хоёр талтай л та тийм ээ. Яг хуу тийм хуулийг боловсрч гүцээгүй тийм хуулийг гаргачих юм бол тэр чинь хүний найм олчход байдаг. Аа сайн боловсруулад тэр хуулийг сайн боловсруулад бүгдийг гадаад хүнд үрчилдэг бол бас тэр чинь их том бас нэг бодлын боломж байгаад байгаа шүү тийм ээ. Монголын асрамжийн газар дээр тэр асрамжийн газарт хүмүүжж байгаа хүмүүсд яг нийгэм дээр гараад сайн хүн болох уугүй гэдгийг бид нар мэдэхгүй шүү. Ээж автай хөрсж байгаа хүүхдүүд үртэл яг нийгэм дээр гараад муу хүн болж байгаа шүү дээ. Ер нь бол тийм ээ. Тэгэхээр яг тэр асрамжийн газраас бас гараад яг сайн хүн болж байгаа юм уу бас бид нар мэдэхгүй. Тэгэхээр ер нь энэ тал дээр бол бас миний бол бодлоор бол яг
гадны хүнд бол хүчлүүлэх нь бас нэг бодлын зүв юм шиг санагдаад байна гэхгүй юу? Гэтэ маш сайн хуулийн заалтай байхгүй л тийч өөрөө бас хүний 8 олон л тоо. Тийм бас нэг тийм юм байна. За за окей. За тэгээд өнөөдрийнхөө подкастыг энд хүрээд өндрлээ. Тэгээд та бүхэн бид хурвын ярьсан сэдвүүдээр өөрсдийнхөө үзэл бодлыг одоо сайхан нин уу илэрхийлээрээ. Тэгээд бидний подкастууд бол YouTube дээр, Facebook дээр, SoundCloud, за тэгээд iTunes, Apple-ийн iPod гэсэн одоо энэ платформуудаар орж байгаа. А тэгээд сүүлийн эдэн подкастууд маань SoundCloud дээр бол бүр маш сайн яваад байгаа юм билэ. Тэгээд манай монголчууд SoundCloud, iTunes-ийн тэр iPod гэсэн юунуудыг аппликейшнуудыг аягүй сайн ашигладаг болж байгаа юм болоо та гэж би л хувьдаа харсан. Тэгээд бид хоёр бид гурвыг тэнчэнэ сонгон сонсож байгаа та бүхэндээ маш их баярлалаа гэж хэлье яа. За ингэ дуусах уу? За. За тэгээ. За баяртай дараагийн подкастаар уулзъя. Сяа.